1 2 3 Сайн байцгаана уу? Дээ гүнэ. За, өнөөдрийн бичлэгээрээ миний цүнхэнд юу байдаг вэ гэсэн, миний цүнхэнд яг юу байдаг вэ гэсэн нэртэй бичлэг оруулах гэж байна. За, яг одоо би цүнхээ аваад ирсэн байна. Цүнх жоохон тийм юм байна, тэгээ ойлгоорой. Тэгээд цүнхээ будалж үзье. Хүү, яана миний үс мүс дэлбэрсэн. За, миний энэ бичээд хороо за. Би аймар хөдөлгөөн хийдэг болохоор ингээд аймар халтирч явчихдаг байхгүй. Энийг за энийг та нар хохирсон гэж бодож байна уу? Энийг хохирсон за. Би энийг за ингээд гал тогооноос зэ наашаа гүйж тэр шалан дээр халтираад байсан чинь ингээд ийм хохирсон. Тэгээд миний энийг бас бичиж тоорой би дүүдээ маажуулсан. Тэгээд аян хөөрхөн дүүдээ маажуулсан. Яана. Би нөгөө шинэ гэрэл авсан гэсэн шүү дээ. Нөгөө нэг ийм том өөрийнхий уртай доошолтой. Тэрнийхээ гэрлийг асаахаа мартчихсан гэсэн чи би чад. Sorry. Энийг битгий тоорой за. Sorry, би сэдв үсээ янзалчлаа. Оо. Үсээ би агшин болгох чинь. За, тэгсэн unboxing хийе. Хичээлийн цүнх шүү за яна гэрлээ асан. Энэ харж байна. За, энэ цагаан юм байна. Арай л гэрэлтэй юм да. За, жоохон ийш болгож сар. За, одоо юу гэсэн бэ? За, би микрофоныг ингэж зүүчих. За. За, сонсож байна уу? Сонсож байгаа гэж бодож байна. Тэгээд энэ ямар хэцүү. За, барай явахгүй юм зэ. За, цүнхэн unboxing хийе. За, би өрөөндөө хийж юм бичлээ. За, юу вэ? За, миний хичээлийн юмнуудаа эзэнээс гадна би өөр юмнууд давхар авч явдаг. Тийм. Эхний бол арай сонирхолтойнууд нэгээс гэсэн авч явчихъя. За, би энэ сарны цэцэг хийгээд ангийнхандаа гайхуулгаар авч ирсэн боловч гайхуулж чадаагүй. Тэгээд нэг миний цүнхэнд нэг юм юм байна. Энэ бол тэгэхэд дараачих нь бүр илүү гоё. За, би ийм squishy Oreo авсан. Ийм pink өнгөтэй. Дээр нь чимэглүүд нь байдаг л да. Гэхдээ би чимэглүүдийг гээд салгаад авсан. Би энэ Oreo-той нөгөө нэг бүр аймар хүсдэг байсан байхгүй юу? Хүсдэг байсан байхгүй. Тэгээд Oreo-тойг нэг найзаараа авахуулсан. Бүр жоохон муухай болчихжээ. Тэгээд нэг юм юм байдаг. Тэгээд уучлаарай, sorry. Арч бичлэгийн лого оруулаагүй. Дараачих нь бол Pop-It. Манай ангийнхаа ихэвчлэн Pop-It айгуу анги дээр их авч очдог. Тэгээд Pop-It. Миний Pop-It. Pop-It байгаа. Pop-It. За, дараачих нь бол намайг бараг нэг 5 нас настай байхад энэ Pop-It миний өмнөх болохоос өмнө ингээд хүүхдүүд айгүй их нүд рүүгээ ингээд хийж ингээд энийг хааж бөөрөнхийг нь хайчилж байгаа нүд рүүгээ хийж ийн гэсэн олон мэдээллүүд гардаг байсан. Тэгээд яагаад ч надад энийг айгүй авахыг зөвшөөрдөггүй байсан байгаа. Тэгээд би гуйж гуйж авахуулсан. Гэхдээ би тэр мэдээллүүдийг уншаад хийгээгүй. За, дараачих нь бол миний пиано. Миний пиано. Энэ дотор баах юм байгаа. Шугам үзэг хандаа бал мал гээл балруул малруул баах юм байгаа. За, тийм стикер стикер. Тэгээд дараачих нь бол дэвтэр. Энэ бол миний 1 сарын амралтын дэвтэр. Хичээлийн амралтын дэвтэр байгаа. Хөөрхөн юм юутай. Дараачих нь бол ингээд энэ бол хэрэггүй ах хүрдэн. Тэгээд дараачих нь бол ингээд математикийн дэвтэр байгаа. Миний математикийн дэвтэр. Математикийн дэвтэр байгаа. Математикийн дэвтэр. Тэгээ манай дөрөвдүгээр ангид шинээр заяа шинээр заяа 1 2 дөрөвдүгээр ангид заяа. Ингээд ойлгож унших. ойлгож уншъя гэдэг нэг ном ингээд байдаг болсон мөлий. Тэгээд ингээд ном байж байна. За, дараагийн энэ бичлэгээ за юу би дуусчаад өөрийнхөө тухай ингээд өөрийгөө танилцуулна гэж бодож байгаа. Тэгэхгүй бол ингээд би танилцуулаагүй шууд бичлэг хийгээд эхэлсэн байхгүй. Тэгээ би өөрийгөө танилцуулна гэсэн үг. За, тэгээд нэг юм байна. За за. Тийм. За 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 за. За за. За, дараагийн нь миний монгол хэлний дэвтэр байна. Энэ нэг аймар хэрэггүй байна. Энийг бол хайлт харуулаад явъя. Тэгээд дараагийн нь бол угаасаа бүх анги дотор хийдэг тийм үү? Тэгээд ийм үсэн ном байдаг штэ тий. Та мэдсэн штэ тий. Ийм ном байдаг да, та нар бол мэднэ штэ. Хүү дандаа яагаад ингэж идэм бол гэдгийг ойлгосон. Хотод таалагдаад. Аа. Дараагийн нь мэдээж дөрөвдүгээр ангийн математикийн ном байгаа. Математикийн ном. За, би өнөөдөр яг өөрийнхөө хичээлийн байраар ялгсан байхгүй. Тэгээд жоохон юмнууд байна юу ч гэсэн та нарт харуулъя. За, миний иргэний ёс зүйн ном байна. Дэвтэрэн доош уншлаа, sorry. Тэгээд ийм иргэний ёс зүй байна. За, та нар одоо ганц ном л харуулаад ах юу байна гэж бодож байгаа бол ингээд харуулъя да. За, энийг зэ манай ангийнхан бол ажилласан за юу. Бас айгүй ингээд олон юмтай за. Айгүй олон юмтай за, тэгээд happy happy happy. Дараагийн нь монгол хэлний сурах бичиг. Монгол хэл. Одоо айгүй нэгдүгээр ангид ингээд аймар номын яг монгол хэлний ном ямар хийсэн бол гэж бодож за. Энэ сампин байна. Би сампин зүгээр л аваад тавьчих. Айгүй сайн. Гэтэ сампин би ашигладаг. Тэгэхээр дурсамжтай болгоод аваа явж идэв гэлхүү дээ. Энэ бол миний анхны 331 subscribe хүрсэн маань. Энэ бол 20 гаруй 21 зүгээр за зураг. Харин энд бол миний нэр бол миний YouTube нэр болон гарын миний гарын үсэг байна. За, дараагийн нь бол миний дууссан, за миний дууссан Elsa Olaf миний математикийн дэвтэр дууссан л та. Тэгэхээр миний мэддэг бүх юмнууд энэ дотор байгаа болохоор би ингээд хадгалан явчихъя гэж бодож байна. Тэгээд миний харж ийн үү зү Капала папита. За. Я. За, нэг юм уу нэг тэгсэн миний бараг хажууд ингээд бараг үлдчихлээ. За, дараачих нь юу? За, миний цүнх бараг ингэж дуусчих шиг юм за. Уян үү? Гүжаарижаа. Энэ юм байна. Тэгээ энэ бол нэх аймар их юм бол биш. Энэ зүгээр би CD хийхийг хүссэн л төдий за. Зүгээр CD гээд ингээд тоглохыг хүссэн төдий л ингээд тоглохыг хүссэн. Би бол ингээд бол энэ ааш дээ, энийг ингээд тайлт ингэж яачих юм, утсаараа ингээд дууг тавиад ингээд бодит юм шиг сонсдог байхгүй. Тэгээд энэ болохоор нөгөө нэг ингээд дууных нь нэрнүүд байгаа. Би энийг бол цаасаар дахиад энийг хий гэж бодож байсан боловч хийж амжаагүй. Тэгээд дууных нь нэрнүүд ингэж би хамгийн эхнийх нь дуу за Baby гэж, дараачих нь Art за, тэгээ нүд ингээд зүйл идэрмач илүү тэгээ Мадара зөө. Энэ бараг мөн та эмийг үзсэн гээд Могтын дуу байдаг байгаа. Тэгээд Ава баярлаг аягүй хөөрхөн уянгийн дуу байдаг. Тэгэхээр тэгээд ийм one, за дараагийнх нь явж юм. Тэгээд дараачих нь болохоор за ингээд ер нь бол миний энэ талын том дууслаа. За дараачих нь за энд бол маш их юм хийдэг байсан. За энэ бол мэдээж тодруулагч, дөрөвдүгээр ангийн хүүхдүүд бол заавал тодруулагч хийдэг билээ. Дараагийнх нь өнгийн харандаанууд байна. Тэгээд цавуу мавуу юмнууд байна. Угаасаа би тэд хэлсэн юм чи дээ. Ба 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 ба. Йоо, ямар тэнэг юм ба. Ийм юмнууд байна. Хэд гэж ирэх юм? Дууссан юм чи? За, тэгээд энэ дөрөв манай бичлэг дуусч байна. Дараагийн бичлэг хүртэл. Түр баяртай, тэгээд оо бэжэ. Subscribe дарахаа битгий мартаарай. Бэжэ. Баяртай.